Хятад улсын Ханчжоу хотод албан айлчлал, аялал жуулчлалаар ирсэн хэн бүхэн заавал зорио ирдэг газар байдаг нь 1600 жилийн түүхтэй Ленин сүм юм. Ленин сүмд баруун этгээдэд зорчсон тэмдэглэл киноны дурлах Тансан лам шавилдаг байсан гэх түүх бий. Тиймээс зөвхөн Ленин сүмийг үзэх гэж жилд дунджаар 14 сая жуулчин ирдэг байна. Хятадын будын шашны гол сүмүүдийн нэг болсон Ленин сүм нь Ханчжоу хотын соёлын дурсгалт газар бөгөөд 328 онд энэтхгээс ирсэн лам үүсгэн байгуулж байсан түүхтэй гэдгээ. Байгалийн үзэгслэн цогцолсон энэхүү ариун дагшин сүм нь 18 хийдээс бүрддэг бөгөөд 3000 гаруй лам шавлан суудаг байна. Сүм дэрвээс 24.8 м өндөртэй алтан буддаа уран тархчдын бүтээсэн 500 гаруй үзмөр хөшөө танхимуудыг үзэх боломжтой. Мөн 5 дугаар зуунаас 10 дугаар зууны хооронд бүтээгдсэн 470 гаруй буддын сийлбэр байдгаараа алдартай юм.